3 2 1 action тэгэлгүй яах вэ? За, сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь энэхүү бичлэг хүрч байгаа өглөө, өдөр, орой мэндийг хүргэе. За, тэгээд ойрд уулзсангүй, удаан юм хийсэнгүй уучлаарай. Стрим болвол мэдээж YouTube болон Kick дээр бол тогтмол явсаар байгаа. А гэхдээ reaction видеог бол тасалж оруулахгүй удсанд уучлаарай. За, тэгээд өнөөдөр хэдүүлээ юу сонсох вэ гэхээр Өвжи Бисма хоёрын Journey гэдэг дуу байгаа. За, тэгээд нэг өдрийн өмнө гарсан энэхүү дууг хамтдаа сонсож reaction хийцгээе. Let's go. Ийшээ ороод дууг нээгээд Ninja Boys album гээд байгаа. Цаад өвжи чинь нэг цомог нээх гээд яваад байгаа шүү. За, produced by 976 Beats, shout out to Anar. Тэгээ Realist Unbox, Realist-дээ ч гэсэн respect шүү bro. Respect, respect. Shoto-гийн хийсэн зураг юм байна. PC байгаа юм байна. Окей. За, сонсоцгооё 2 минут 24, бас нэлээд богинохон юм байна те. Journey гэж бичиж байгаа тий. Эрэгт ангилсан Монголын хайран эр хүн болохоор эзгүй хээр надад хайран. Энэ CC байхгүй юм шүү. CC байгаа гэсэн яг үнэндээ байхгүй юм шүү. Монголын Эрэгт ангилсан Монголын хайран эр хүн болохоор эзгүй хээр надад хайран эд өрөндөг зовлон нэр дүрдэл хайран үнэн ч хүн үхэхдээ үхэр буга тайван. Энэ бол би homie mansion heaven. Ноён нуран дагаа цагт энэ замар тайван. Энэ нэг хангалт гудамжин нэр шанд сойрон. Эргэж хулгаж мэдэхгүй би эргэж дэрвэж тойрон. Энд жалтаж явс нэгэн гэрслэг миний сойрон. Энэ их зуур алга болно, энэ бол жинхэнэ мойрон. Дагнаас болоогүй бохис хийгүн миний бойрон. Йоо явж гэн. Окей. А энэ нөгөө хөгжим болвол ерөнхийдөө 976 beats маань сүүлийн үед энэ hood trap гэдэг юмыг илүү оруулж ирээд байх шиг байгаа тий. Одоо trap хөгжим. Гэхдээ trap дотроо одоо юу байгаад байгаа штэ. Trap болвол одоо сүүлийн үеийн trap болвол ихэвчлэн мөнгө одоо ийм flex маягийн агуулгатай байгаад байгаа бол hood trap болвол яг одоо герод өссөн бол герод өссөн, одоо илүү их арай илүү нөгөө нэг юм trap гэхээс илүү юм ghetto lifestyle энэ тэрийг бол агуулсан тийм мессежүүдийг өгдөг. Ижлэгээ ер нь бол 808-тай гол одоо мелоди нь арай намуухан ч юм уу те тийм яваад байх шиг байна. Алга болно, энэ бол жинхэнэ мойрон. Дагнаас болоогүй бохис хийгүн миний бойрон. Даруйраас болдог үстэй дараа намайг барив. Тогоон дотор хоол мэн олон цаг бууцлан. Толгой дотор жорыг мэн сурсан гарууд ноцлон. Учир мэн чинь байсан байхгүй гудам надаар ярьж гин. Цаашаа хараад хэцэн байхдаа мэн чинь нүрээ тарьж. Өөрийгөө тайлбарлахгүй. Үйлдэл нь харуулна, гүйдэл нь харуулна. Хэзээ доцох өвдөө. Зуулт нь харуулна, буулт нь харуулна. Өөрийгөө тайлбарлахгүй. Үйлдэл нь харуулна, гүйдэл нь харуулна. Хэзээ доцох өвдөө. Зуулт нь харуулна, буулт нь харуулна. Амьдрал надад төлөө үгэн түүнийг нь би амтлан. Ахуй хүний түүх би чинь өөрийгөө зориулан хандлан. Бүдрээд унаад хэвтэж олохгүй нэр минь удаамшин. Буруу халах татан сүнтэж ирдэг ухаарлан. Нүгэл буйна тэнцвхэн шиг жорон найруулан. Бодлын хүндэд талар жорон морьтой хадруулан. Хийсэн нүнэ үлийн үрээ цайруулан. Шилэн дотор би сэтгэл доторх хүмүүсийг хайлуулан. Эй эй эй, шилэн доторх биш, сэтгэл доторх мөсийг хайлуулна. Сэтгэл доторх хүмүүсийг хайлуулан. Асуудлыг нүүр тулж давдаг олон талын мих би. Би тулаад ирсэн зовлон руу малгай тайлаад михэн. Андуурч эргэлт хийсэн бол цэг тавиад шинээр эхлэн. Цаг үргэлж тулаанд бэлэн хамгаалалтын сэтлэн. Тооны машин гаргаж ирээ тооцоо бодошаан. Гэрэл цогсон зураг байхгүй начи фотошоп. Тойрог зураад ортолохгүй тайван хилийн хойрог хаар хүдэн миний титэм энэ миний ажил. Өөрийгөө тайлбарлахгүй. Өвжи хатуу шүү, хатуу байна. Харуулна, гүйдэл нь харуулна. Хэзээ доцох өвдөө. Зуулт нь харуулна, буулт нь харуулна. Өөрийгөө тайлбарлахгүй. Үйлдэл нь харуулна, гүйдэл нь харуулна. Хэзээ доцох өвдөө. Зуулт нь харуулна, буулт нь харуулна. Yeah. Энэ зурагнуудыг B Pro дээр авсан байна. Анхаа Болдоо энэ тэрийн шивээсний студ те. B Pro миний одоо шивээсийг хийдэг артист бол манай Болдоо гэдэг дүү маань байгаа. Тэдний студ дээр зураг авалтыг хийсэн байна бас. Гоё байна, гоё байна. Yeah. Maybach. Окей. Гоё болжээ. Хэрэгтэй хэлсэндөө Монгол эхийн хайран. Эр хүн болохоор эзгүй хээр надад heaven. Эд өрөндөх зовлонгоо нэр дүрдэл тайван. Үнэн ч хүн үхэхдээ үхэр бууга тайван. Энэ бол биз би homie mansion heaven. Ноён нуран дагаа цагт энэ замар тайван. Энэ нэг хангалт гудамжин нэрэн шанд сорин. Эргэж хулгаж мэдэхгүй би эргэж дэрвэж тойрон. Энд жалтаж явс нийгэмд гэрсэг миний сойрон. Энэ зур алга болно, энэ бол chicken murder. Дарнаас болоогүй бохис хийгэн миний бойр. Даруураас болдог үстэй дараа намайг барив. Тогоон дотор хоол мэн олон цаг бууцлан. Толгой дотор жорыг мэн сурсан гарууд ноцлон. Учир мэн чинь байсан байхгүй ч гудам надаар ярьж гин. Цаашаа хараад хэцэн байхдаа мэн чинь нүрээ тарьж гин. Өөрийгөө тайлбарлахгүй. Verse бас хатуу хатуу. Ер нь бол яг л нэг hood trap-ийн яг сонгодог классикийн югаар нь явж байгаа шүү дээ. Өөрсдийнхөө туулж ирсэн амьдрал, алдсан алдаа ч юм уу, оносон оноогоо ерөнхийдөө яг storytelling болгоод ингээ хэлж байгаа. Энэ нь бол гоё гоё болсон байна. Клипийг ч гэсэн ер нь бол бүр их аймар нарийн аймар хийцэлтэй биш ч гэсэн ер нь бол зурагнууд бол өнгө бүх юм ерөнхийдөө гоё байна. Тийм, OG-гийн бас verse бол аймар хатуу орж ирсэн. Наадахны чинь rhyme энэ тэр бол бас нэлээ гоё. Гол нь нөгөө нэг хэтэрхий их сүүл холболтондоо анхаарах нь илүүтэйгээр биш, а verse дотроо өгүүлж байгаа тэр нөгөө story-нд бол хамгийн гол юм нь яваад байгаа юм л даа. Тэр сүүл холболт гэхээс илүү гол нь утга агуулгаа ер нь алдахгүй тэгж явна гэдэг нь өөрөө бас гоё гоё тал байгаад байгаа. За. Тэгээ энэ дууны хувьд бол гоё болсон байна. Ялчгүй л гоё байна. Тэгээ илүү дутуу юм байхгүй. Орчин цагийн хөгжим хийж байгаа OG, Bisma 976 Beats 3-та баярлалаа. Тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай..